That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. Умард Атлантын цэргийн эвсэл буюу та бидний сайн мэдих НАТОд яг одоогийн байдлаар албан ёсны 31 улс гишүүнчлэлтэй байна. Энэхүү байгууллагыг анх зөвлөлт толгойд улс болон коммунизмын тэлэлтээс Европ ТВ-г хамгаалах зорилготой байгуулж байсныг та бүхэн мэдэх байх. НАТОгийн гишүүн орнууд хэдийгээр харьцангуй нэг нэгэнд эв найрамдалтай байдаг боловч эдгээр улс орнуудаас бусад улсуудтайгаа сөргөцөлдсөн буюу бие даасан сөрөг гадаад бодлого явуулдаг цор ганц улс байдг нь Турк улс юм. 2023 онд болсон Турк улсын ерөнхийлөгчийн сонгуулиар өмнөх ерөнхийлөгч Режеп Тайп Эрдоган дахин 5 жилээр сонгогдсон бөгөөд уг ерөнхийлөгч нь бүр 2010 оноос хойш Курш зэрэгтэй улс орнуудтай хамтсан маш ширүүн дайсагнагдсан гадаад бодлогыг бие даан явуулсаар байгаа юм. Түүний энэхүү төрөмгийн гадаад бодлого нь зөвхөн исламын улсууд төдийгүй бүр НАТОгийн зарим гишүүн орнууд руу хүртэл чиглэсэн байдаг. Тухайлбал Турк улс нь Курш зэрэгтэй оршихоо Грек улсыг хэд хэдэн удаа дайн хийн хэмээн өдөн хатгаж сүрдүүлсэн бөгөөд сүүлд 2022 оны 12 дугаар сар Туркийн зүгээс Грекийн нийслэл рүү баллистик пуужин хөргөх ямар ч асуудалгүй гэдгээ мэдгдсэн байна. Үүнээс гадна тухайн оны 10 дугаар сард хүртэл хэрв нэг л шүн бид танаа нутаг руу халдаад ороод ирвэл битгий гайхаарай хэмээн улаан цан сүрдүүлэг хийсэн байдаг. Харин зүүн хив дагуу буюу исламын эрдэнсийн хувьд Турк улс нь Сирийн хэд хэдэн газарт 2016, 2018, 2019 онуудад тус тусаа цэргийн ажиллагаа явуулснаар Сирийн нутаг дэвсгэрийн 5% Туркийн цэргийн мэдэт шилжиж байсан удаатай. Энэ нь мэдээж Америкийн нэгдсэн улсын дэмжлэгтээ Сир улсад дайн хийж буй курдүүдтэй холбоотой бөгөөд Туркийн цэргүүд бүс нутагт тогтвортой байдал бий болгохын тулд Америкийн нэгдсэн улсын бодлогын эсрэг зогсож тэдний санхүүжилттэй курд цэргүүдийг Сирийн нутагт орж ирэн устгасан юм. Мөн 2023 оны дундуур Туркийн ерөнхийлөгч Эрдоган өөрийн нутгаар дамжин дэлхийн зах зээлд гардаг Иракийн нефтийн замыг хаах шийдвэр гаргаж Иракийн Куркук мужийн нефт экспортыг бүрэн зогсоосон байна. Энэхүү мужийн нефт нь курдүүдийн мэдэлд байдаг бөгөөд Туркийн уг үйлдэл нь курдийн нийт санхүүгийн их үсвэрийн 80% шууд үгүй болгосон шийдвэр болсон юм. Мөн Турк улс нь уулын Карабахын бүсэд үүсэт буй хурцтмал нөхцөл байдалд хүртэл хүндлэнгөөс оролцож Азербайджааны талд зэвсэг нийлүүлсэн арменчуудыг устгахад тусламж үзүүлсээр байгаа. Харин Украины дайны хувьд Турк улс нь олон тооны зэвсэг нисгэгчгүй онгоцнуудыг Украинд нийлүүлсээр байгаа бөгөөд Украины үр тариа экспортлох хар далайн замыг өөрсдийн хамгаалалтанд даван чөлөөтэй нийлүүлэлт хийлгэсээр байгаа. Гэвч нөгөө талд Эрдоган Оросын холбооны улстай ч мөн уулзсан олон тэрбум долларын өртөгтэй байгалийн хий нефт нүүрсний гэрээг дайн эхэлснээс хойш Путинтэй уулзсан гар үсэг зурсан юм. Мөн өөрсдийн нутагт Оросын иргэдийг чөлөөтэй нэвтрүүлж байгаа цөөхөн улсуудын нэг нь Турк бөгөөд дайн эхэлсний дараа Оросын талаас олон 10 сая жуулчид Туркийг зорьсон байна. Оросын бизнесменүүд Турк улсад хөрөнгө оруулалт хийж бизнес эхлүүлж эхэлсэн бөгөөд барууны ямар ч хориг төртөлгүй энэ бүхнийг хийх боломжийг Турк улс Оросод олгож байгаа юм. Үүнээс гадна хамгийн гол нь хар далайд НАТОгийн ямар ч цэргийн усан онгоцыг Турк улс оруулахгүй хориглолт хийж хар далайг Оросын мэдэлд байлгасаар байна. Ингэхээр ерөнхийлөгч Эрдоганы хувьд альж талд оролцохгүй бүх талд ашигтай байдлаар туйлын ухаалаг тогтолцолт хийж байгаа гэж хэлж болно. Хар далайд байсан Америкийн нэгдсэн улсын сүлжээний онгоцыг Турк улс 2021 оны 12 дугаар сард гаргасан ба түүнээс хойш нэгийг ч нэмж оруулсангүй. Мөн Турк улс нь Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн агаараас хамгаалах C400 пуучингийн системийг олон тоогоор нь Оросын холбооны улсаас худалдаж авч байгаа бөгөөд Оросын уг систем нь Америкийн нэгдсэн улсын F-15 болон F-35 сөнөгч онгоцнуудыг устгах үйлсүүлэлт дээр дэлхийд хамгийн сайн хамгаалалтын системд албан ёсоор тооцогддог юм а. Мөн Турк улс нь 2019 онд болон 2020 онуудад Сив улсад болж буй иргэний дайнд өөрийн цэргүүдийг хүндлэнгөөс оролцуулсан бөгөөд оролцуулахдаа НАТОгийн бусад гишүүн орнуудын дэмжиж буй тал бусаа харин тэдний эсрэг талыг нь дэмжиж өөрсдийн цэргээ оруулсан байдаг.
Түрк улс газрын дундад тэнгист хинээс зөвшөөрөл авахгүй өөрсдийн усан онгоц болон сүнөгч онгоцнуудаа дур зоргоор нисгдэг бөгөөд хинч Түрктэй харилцах тооцож чаддаггүй. Үүнээс гадна Түрк улс нь Киприйн ардын 37% өнөөдрийг хүртэл өөрсдийн иргэшээтэй байлгасаар байгаа бөгөөд хойд Киприйн тогломон улсыг Түрк улсын дэмждэгтэйгээр байлгасаар байна. Харин өмнөд Кипр улс нь Албан ёсоор Европын холбооны гишүүн бөгөөд газар нутгийнхан 3/1-ийг Түркүүдэд автчихсан гэхээр ихэд сонин дүр зураг харагдаж байгаа юм. Үүнээс гадна Түрк улс нь Украины дайн эхэлсний дараач тэр Швед болон Финланд улсуудыг НАТО-гийн гишүүн болгох асуудлыг НАТО-гийн улсуудаас цор ганцаараа эсэргүүцсээр байгаа улс гэж хэлж болно. Хэдий тийм боловч Финланд НАТО-гийн гишүүн орн бод чадсан бол Швед хараахан гишүүн бод чадаагүй байна. Ингээд дээр дурдсан бүх зүйлсээс харвал Түрк улс нь барууныг дэмжигч эсвэл НАТО-г дэмжигч биш. Мөн Оросын холбооны улс болон Украины авиг нь ч дэмжихгүй бөгөөд Түрк улс зөвхөн өөрсдийнхөө эрх ашигт нийцсэн өөрсдийн гадаад бодлого явуулж байгаа нь маш тодорхой харагдаж байна. Түрк улс өөрийн үндэсний үзэл агаа их түүхэн бахархлынхын төлөө их туран үздэг дэлгэрүүлэхийн төлөө геополитикийн тогтолцоонд ухаалаг бөгөөд эрсдэлтэй шатрыг нүлгэсээр байна. Эрдоганы хувьд Түрк улс нь Отоманы эзэнт гүрний залгамжлагч бөгөөд 21-р зуунд Түрк улс иргэн хүчирхэгжиж дэлхийн супер гүрэн болох болно гэдгээ албан ёсоор зарласан. Түүхийг сөхөөд үзүүлэх дэлхийн 1-р дайнаас өмнө Отоманы эзэнт гүрэн нь Европ, Африк, Аз твийг давансан олон шашинтныг нэгтгэсэн хаант засагтай хүчирхэг гүрэн Борис Исламын халифат байсан гэж хэлэхэд нэг их буруудахгүй. Гэвч 1914 он гэхэд Отоманы эзэнт гүрэн уналтанд орж дэлхий даяар өрнөж буй үйл явцуд тус улсын эсрэг чиглэж эхэлсэн байна. Өдөр бүр өөрчлөгдөж буй дэлхийн ертөнцийн геополитикийн шахалтын улмаас Отоманы эзэнт гүрэн дэлхийн 1-р дайнд төвийн хүчнүүдтэй холбоотон болж оролцсон боловч харамсалтай нь Отоманы холбоотнууд ялагдал хүлээж Австро-Унгарын эзэнт гүрэн, Германы эзэнт гүрэн, Отоманы эзэнт гүрэн бүгд нуран унаж дэлхийн ертөнцийг анхнаас нь хаанчлан ирсэн хүчирхэг монарх засаглал үндсэндээ нуран унах эхлэл тавигдав. Агваа хүчирхэг Отоманы эзэнт гүрэн ялагдал хүлээснээр Балканы бүх газар нутаг, Африкийн бүх нутаг, мөн Исламын шашны Мекка, Медина, Иерусалим хэмээх 3 гол хотуудаа хүртэл автав. Зүүн хойд хэсэг нь Армени тусгаар тогтносон улс байгуулагдаж, зүүн хэсэгт нь Курдистан улс байгуулагдаж, Кипр арал Британий мэдэлд орж, бусад бүх хөрш зэрэгтэй газар нутгууд нь ялагчд болох Франц болон Британий иргэшээлд оров. Ийхүү их гүрнээс өнөөгийн Түрк улсын нутаг тасран үлдсэн байна. Үүн дээр нэмээд грекчүүдийн үндэсний үзэл ихэр сэргэж 600-ны өмнө оршиж байсан Агва Византийн эзэнт гүрний нийслэл Константинопол хотыг эргүүлэн авахар амбицид чиглэсэн бөгөөд 1920 онд болсон Парисийн хурлаар ялагч гүрнүүд грекийн хүслийг хязгаарлаж өгөх боломжгүй хэмээн мэдгдсэн байна. Үүний хариуд уурлаж хорссон грекүүд 1920 онд 710 мянган цэргийн хүчээр Түркийн Эсмерна болон Константинопол буюу одоогийн Истанбул хотууд руу дайран оров. Гэвч Түркүүд эцсийн хүчээ шавхан байж өөрсдийн газар нутгийг грекийн довтолхоноос амжилттай хамгаалж чадав. Үүний улмаас талууд 1923 онд дахин хилэлцээрийн ширээнт суцгасан бөгөөд уг хилэлцээрийн үр дүнд Түрк улс нь Отоманы эзэнт гүрний үзэл санааг техээс татгалзаж барууны соёлын нөлөөг өөртөө уусгахаар болсон бөгөөд улс орныхын нэрийг бүгд найрамдах Түрк улс болгон өөрчилсөн байж өөрсдийн газар нутгийг авч үлдэх эрхэн авсан байна. Чухам ингэн байж нэг юм Түркүүдийн арменчуудын эсрэг үлдэж байсан аймшигт харгас устгалыг мөн зогсоосон гэж хэлж болно. Түркүүдийн хамгийн хүнд сэдвүүдийн нэг нь Армени геноцид бөгөөд Түрк улс 1915-23 оны хооронд 1.5 сая гаруй Армени иргэдийг хөнөөсөн юм. Учир нь дэлхийн 1-р дайнд Отоманы эзэнт гүрэн Балканы христ шүтлэгтэй колон улсуудаа автсан бөгөөд Фиви нутгийг италичууд мөн булан авсан тул тэдгээр нутгуудад амьдарч байсан Отоманы иргэд Түркийн нутгийн гүн рүү дөрвсөн бөгөөд тэд бүгд шинэ газраа өөрсдөө эх орон гэж харж байв. Гэвч тэр газарт нь аль хэдийнэ 3 сая гаруй арменчууд байсан бөгөөд тэд ч мөн тухайн газрыг эх орон хэмээн харж байв. Ингээд ерөнхийдөө шашин хоорондын иргэншил хоорондын мөргөлдөөн үүсэж олон зуун мянган армян иргэдийг ямар ч хоол хүнсгүй элсэн цөл рүү цөлөн устгаж явахгүй гэсэн хүмүүсийг хүүхэд эмэгтэйчүүд гэж ялгалгүйгээр хоолойг нь хэрчин газрын дундад тэнгис рүү жигүүлэн устгаж байв. Өнөөдөр уг үйл явдлыг дэлхийн дийлэнх улс орнууд Армени геноцид хэмээн үзэх боджээ.
1923 онд Түрк улс Гректэй байгуулсан Грэний үр дүнд Түрк дэх Христ болсон үнэн авторчны шүтлэгтээ иргэдэг Грек руу нүүлгэн шилжүүлэхээр боджоо 1.5 сая армян иргэд аврагдав. Хариуд нь Грек улс өөрсдийн нутагт амьдарч байсан 400 мянган муслим иргэдийг шилжүүлсэн өгчээ. Тэгэхээр түүх бол түүх. Өнгөрсөн түүхээ мэдэхгүй хүн ирээдүйд түүхэн алдааг давтах магадлал өндөр байдаг. Тэгвэл одоо цагаа ярилцъя. Түрк улс нь хизээ мэдгүй Гректэй байлтахад бэлэн байгаа бөгөөд үүнийгэч эрт тодор зарлан сүрдүүлж байгаа явдал нь НАТОгийн жинхэнэ толгойн өвчин болон хувраад байна. Ни ялангуяа Орос, Украиний дайн өрнөж буй энэ цаг үед Түрк улс нь Грек руу дайрвал НАТОгийн хоёр гишүүн орон хоорондоо байлтахаар болж НАТО магадгүй задралт хүрэх аюул үүсэж мэдэх юм. Мөн НАТОгийн улс орнууд Түрк хэмээх хүчрэх холбоотно золионд гарган байж Грекийг хамгаалахуу гэдэг нь ихэд эргэлзээтэй. Хэрэв Түрк улс дайн хийж өнөөгийн төр засгийн нуран унд бол Түркэд буй 7 сая гаруй исламын цагаачд чухам хаашаа очих нь тодорхой. Тэд бүгд баруун руу дөрвөн. Иймээс яаж ч бодсон Түрк улс нь Европыг цагаачдын урсгалаас нэг талаараа хамгаалж байгаа хамгийн том гол газар гэж хэлж болно. Хэрэв бодит байдал дээр үнэхээр энэ хоёр улс нүүр тулгаран зөвхөн хоорондоо байлдах юм бол Түрк улс ялах магадлал гарцаагүй өндөр. Хүн амыг нь харьцуулаад үзэхэд Түрк улс 86 сая хүн амтай бол Грек 10 сая хүн амтай улс. Мөн Түрк улсад 2200 гаруй танк байдаг бол Грекийн хувьд 1400. Иймээс хуурай газар Түрк хамаагүй илүү гэдг нь харагдаж байна. Харин Грекийн хувьд агаар болон ус талтаа маш сайн хамгаалалтын системийг бий болгож чадсан улс. Харин эсэг хүчний хувьд Грек нь 265 сөнөөгч онгоцтой бол Түрк 291 сөнөөгчтэй. Энэ хоёр улсын сөнөөгч онгоцнуудын аль альнийх нь дийлэнх хувийг Америкийн нэгдсэн улсын F-16 сөнөөгчд эзэлдэг. Харин тэнгисийн хүчний хувьд мөн тун ойролцоо бөгөөд Грек 13 байлдааны усан онгоцтой бол Түрк 16 усан онгоцтой. Шумбагчийн хувьд Грек 11 бол Түркэд 12 бий. Гэхдээ Түрк улс нь сүүлийн жилүүдэд зэвсэг үйлдвэрлэгч томоохон улс болж ирж байгаа учраас Байрактар зэрэг нисгэгчгүй онгоцнуудаараа Грекийг давмгайлах нь мэдээж. Түрк улсын өнөөгийн нөхцөл байдлын талаар товчхон дурдвалник иймэрхүү дүр зураглал иймэрхүү мэдээлэл харагдаж байна. Үүнээс гадна Түркийн зүүн Азад үзүүлж буй соёлын нөлөө их туран үзлийн амбиц гээд маш олон зүйлийн талаар ярих боломжтой бөгөөд яриад байвал яриад байх зүйлс олон байна. Иймээс сонирхож буй хүмүүс нь өөрсдөө боломжтой бол интернетээс нэмэлт мэдээллүүд олох боломжтой бөгөөд миний хувьд ерөнхий мэдлэг буюу товч бөгөөд тодорхой ойлголт өгөх зорилготойгоор өөрийн бичлэгүүдийг хийдэг билээ. Дараагийн дугаараар уулзсан түр баяртай. Мөн та манай сувгийг дэмжиж энэ харагдаж буй данс руу мөнгөн хандив илгээх боломжтой. Мэдээж таны өгч буй хандивд урамшиж бичлэгийн илүү чанартайгаар илүү тогтмол хийхийг хичээж ирмэлсэх болно. Дараагийн дугаараар уулзсан түр баяртай.